болохоор нь бол маш их энергийн төв юм нутаг. Тийм учраас тийм сайхан энергитэй нутаг төрсөн хүмүүс бол мэдээж бидний бид бол тэр энерги шингэсэн байгаа. Тэгэхээр маш сайхан үгээр дамжуулаад маш сайхан одоо өөртөөхөө сурсан мэдсэн энэ өв соёлороо дамжуулаад одоо бид хийж байгаа дуулж байгаа дуу хөгжмөрөө дамжуулаад бид нар бол бүгдээрээ мэрэгжлийн хөгжимчд хөгжмийн сургууль бүгдээрээ суралцсан. Шилбэл ардын хөгжим бол маш манай үндэсний одоо хөгжим бол маш гайхалтай. Бид нар уртын дуугаа сонсдог байсан, ерөөл магтаал, тэгэл классик сонгодог хөгжмүүд сонсохоос гадна бидний бас сонирхол бол энэ амьд хөгжим рок, метал хөгжим байсан. Metallica, System of a Down, Slipknot, Nirvana, Pantera, Sepultura, Korn, Tool, Linkin Park. Ер нь бол хоми алтан нуруу дагсан энэ туурхтун арт түмнээс үүсэлтэй одоо ч тэнд байна. Байгалыг дагамдуурах, тэгээд шүтээд түүнтэйгээ ямар нэг одоо хилээр ойлголцохсон ийм одоо сэтгэлийн үднэс энэ хөминий урлаг үүссэн гэж ойлгодог. Тэгээд хөмиг сурхын тулд би одоо хүмүүст одоо тайлбарлаж ирэх гэж байна шүү дээ. Сурхын тулд ер нь бол хамгийн эхлээд маш зөв одоо ойлголтыг толгойдоо хийж авах хэрэгтэй. За энэ болохоор манай үндэсний хөгжим морин хуур хөгжим. Гэхдээ энэ яг хөгжмийн зэмсэг маань болохоор яг хүн амтлагт зориулагдсан тусгаалan тусгаа захиалгаар хийгдсэн одоо цорын ганц байгаа хөвлөбөр нь монголчууд эртнээсээ энэ альва зүйлийг эдэлж хэрэглэхтэй маш эдийн соёлтой. Асаа үлээж авж байгаа. Ар гэрийнхэн одоо ээж аав одоо бүхэл хүмүүс тэгээд дэр нь ер нь Монголын Монгол бүх хүн биднэрт итгэж байгаа. Яг тэгвэл бид нэр монголчуудаа төлөөсөн урлагийн соёлын илч болсон юм хамтлаг. Тийм болохоор бид бүхэн явсан газар бүртээ Монголынхоо соёлыг түгээж хүмүүст аль болохоор сайн байна уу гэдэг үгийг зааж өгч баяртай гэдэг үгийг зааж өгч хэлж тэгээд энэ бас урлаг соёлынхаа тухай маш их дэлгэрэнгүй сайхан мэдээллийг өгж өөрсдөөрөө дамжуулж бид нар мэдээж одоо энэ гайхалтай томсд бол анх удаа оролцож байгаа бид нар өөрсдөө хамгийн шилдэг гэсэн онгтэйгээ үзэстэй зориулна. Тэгээд монгол хүн итгэдэг монгол дуу хоор ихсэн газар гайхалтай нэрэг хөрөнгөлөгддөг. Тэгээд үзэгч бидний хооронд маш гайхалтай холбоос үүсч маш гайхалтай нэрэг хөрөнгөлөгддөг гэж